Өмнө албан хаагчдад за нэг зүйлийг би одоо дахин бас харуулахыг хүсэж байгаа. За ер нь бол мэдээж ерхий сайд дээр одоо энэ танаа төрийн албан хаагчдад холбоотой ийм асуудал үүсэж байна гэдэг мэдээлэлүүд бол ингээд ирдгээ. Одоо энэ 700 орчим асуудлууд өнгөрсөн хугацаанд одоо өнгөрсөн 6-7 сарын хугацаанд үүсээд за энэ тунд 85 орчим шүүхээр одоо эцэлэн шийдэгдэж байгаа. За энэ тунд одоо харамсалтай бас одоо ингээд таньж мэддэг хүмүүс ч бас байгаа. За урд нь бол тэгээд нөгөө томилсон их хурлын гишүүнээр уцтуулаад ч юм уу. Нэг яаж хийж чадах аргалаа гэдэг юм итгэл үнэмшилтэй бас байдаг байсан юм шиг. Би өөрөө одоо авилгын эсрэг үндэсний хороонд ахалчаад ийм зүйлийг одоо хийх ямар ч боломжгүй хийх ч хүшүү гэдгээ бас дахиад л хэлсэж байна. Хин нэгээр над руу уцтуулаад ямар ч нэмэр байхгүй. Одоо Эрдэнэс Монголоос ахвалал холбогдох нэр бүхий төрийн өндөр албан тушаалтнууд дээр холбогдох газар агентлагийн дарга нар дээр орлогч дарга нар дээр олон асуудлууд үүссэн шүү. Мэдээж одоо хүний нэр төртэй холбоотой бас хэргийн нууц дээр учраас энэ асуудал тэр бүх бүрийн нийгэм зарлагдахгүй л яваад байгаа болохоос 85 асуудал гэдэг нь том асуудал шүү. 6 сарын дотор. Энэ цаашдаа эрчимжин шүү энэ тэмцэл. Ингээс өөр арга байхгүй. Ингэж ижил бид нар энэ авилгалттай холбоотой асуудлыг бид нар олон улсад цэг тавьж харагдахгүй бол Монгол улсад хинч хөрөнгө оруулалт оруулахгүй. За мөн одоо чирэл Монгол улсад бизнесийн одоо энгийн орчин бүрдэхгүй болно гэсэн. Тийм учраас энэ дээр одоо хатуу байхаас өөр сонголтгүй. Би энэ одоо удаа дараалан илэрхийлж байгаа. Өнгөрсөн хугацаанд хатуу байсаар ч бас ирж байгаа. За цаашлаад шаардлагатай бол энэ асуудлуудыг одоо зарлаад явдаг эрхтэн систем бас орж болдошгүй шүү. Авилгын ер нь энэ эрүүгийн хувьд бас хөнгөх юм л. Жохон явж байгаа хүн хэлц хугацаанд дуусчихдаг. Хэрэг хийж байгаа гадагшаа гараа явчихдаг. Тэгээд тэжээнээсээ сүртэй сүртэй мэдгэдэл хийгээд ингээд байгаад байдаг. Ийм олон асуудлууд байна. Цаашдаа энэ хэцүү орчноодыг бид цэгцлэх ёстой.